Сайн байцгаана уу? Хэрэглэгч та бүхэндээ өнөөдөр ухаалаг, хариуцлагатай ээлтэй хэрэглэх санал болгох Төвшин Electronics-ыг танилцуулах болно. За, Монголын электрон барааны зах зээл дээрээс хамгийн найдвартай, чанартай, мөн хямд үнэтэй баталгаатай телевизорыг хаанаас авах вэ гэж та бодож байвал Төвшин Electronics-ыг зорин ирээрэй. За, 32-оос 65 инч бүхий бүх төрлийн LED дэлгэцтэй хамгийн сүүлийн үеийн технологийн шийдлийг багтаасан эдгээр телевизоруудыг санал болгож байгаа маа. За, жишээ нь Ultra HD 4K телевизорны хувьд бол дэлхийн хамгийн одоо өндөр нягтрал бүхий энэ технологиг ашиглаж телевизор бүтээсэн. За, энэ маань бол дуу дүрсний өндөр нягтрал бүхий мөн смарт учраас та өөрийнхөө одоо холболтыг хийцэн байлаа гэхэд зурагтнаасаа хүссэн зүйлээ үзэж дэлхийн ертөнцийг одоо гартаа атгах энэ боломжийг бол олгож байгаа нь смарт телевизорны маань нэг давуу тал юм а. За, смарт телевизорны хувьд бол маш олон төрөл загвар бүхий инч бүхэн дээр сонголт байгаа юм а. Хамгийн гол нь энэхүү телевизорын эдлэгээ тал дээрээ та бүхэнд баталгаа олгож байгаа юм. За, дэлгэцний хамгаалт гэдэг энэ технологи гарсан. Энэ маань шингэн зүйл нэвтрэх, мөн одоо дэлгэцийг урдаас нь цохиж хаалах зүйлүүдээс хамгаалдаг ийм одоо өндөр технологи юм. За, тэгээд энэ маань одоо хамгаалттай учраас таны дэлгэц гэмтэхгүй одоо ийм сайхан баталгааг бас олгосон телевизоруудыг шинээр нэвтрүүлэн оруулж ирсэн байна. За, таны зурагтанд ямар нэгэн асуудал үүснэ үү? Дууны, дүрсний, аль эсвэл цохиж гэмтээсэн механик гэмтэл үүссэн бол та Төвшин Electronics-ыг зорин ирснээрээ мэргэжлийн баг хамт олон та бүхэндээ үйлчилгээ үзүүлэх юм а. За, таны зурагтыг онцлоод засвар үйлчилгээ сэлбэх юмнууд юу байна? За, тэгэх юм бол энд бол яг үйлдвэрээсээ ирсэн зориултын тоног төхөөрөмжүүд манай байдаг байгаа. Мөн дэлгэцийг цоо шинээр нь солих шаардлагатай болсон бол за 32-оос 82 инч бүхий зориултын үйлдвэрүүдээс ирдэг оригинал дэлгэцүүдээр та бүхнийг сольж үйлчилгээгээ үзүүлэх юм а. За, энэ маань яг миний хойно харагдаж байгаа хоёр машин дээр үйлдвэрийн зориултаар бүх юм автоматар явагддаг гэдэг хэлэхэд таатай байна. За, харин бид одоо бүх үйлчилгээг баталгаад нэг цэгээс урайтай Төвшин Electronics-ийн хоёр дахь салбар дээр хүрэлцэн ирээд байна. За, энд бол баруун зүгийн аймагуд руу, орон нутгийн хэрэглэгчид рүүгээ илүү ойрцсон үйлчилгээг үзүүлэхийн тулд хуучин Dragon төвийн маань хасах B1 давхарт ийм сайхан саруулхан сонголт бүхий танхимыг бий болгон үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За, хөдөө орон нутгийн хэрэглэгчдэд электрон баруун бол маш их шаардлагатай байдаг. Ялангуяа одоо өргөн хэрэглээний мах махан бүтээгдэхүүнээ хадгалах, тийм ээ. За, одоо ус буцалгагч, гэрэлтүүлэг гээд ерөөсөө энэ бүгдийг одоо бид одоо нарны эрчим хүчээр шийддэг болсон шүү дээ. За, тэгвэл 12 вольтоор ажиллах боломжтой маш олон бүтээгдэхүүн дундаас хөлдөөгчийг онцолж байна. Маха нөгөө нэг хөлдөөх, одоо муудгалгүй хадгалах хамгийн одоо найдвартай хэрэглээ бүхий 80 литрээс 120 литрийн багтаамжтай энэ хөлдөөгчнүүдийг та бүхэндээ зориулан оруулж ирсэн. За, зурагтны хувьд гэхээр мөн л одоо хавтгай дэлгэцтэй өндөр нягтралтай энэхүү телевизорнууд маань 17 инчээс 32 инчийн одоо телевизорнуудын сонголтоор өргөн барьж байна. За, одоо хуучин худалдаад авсан зурагт маань хөдөө орон нутгийнхан маань засуулах боломжгүй ч гэх юм уу, өөрсдөө наашаа ирэхээр ажил чирэгдэл болчих гээд байдаг бол та бүхэнд Төвшин Electronics-ийн яг энэхүү Dragon худалдааны төвлөх салбар маань та шууданд хийгээд одоо зурагтаа явуулаад энд бид нар онцлоод засаад буцаагаад шууданд хийгээд явуулах үйлчилгээг үзүүлж байна. Мөн та өөрөө зурагтаа аваад хүрсэн тохиолдолд одоо Dragon төв дээр маань үлдээгээд, за, явах хугацаанд буцаагаад засуулсан зурагтаа аваад явах боломжийг бүрдүүлж байгаа маа. Засвар үйлчилгээтэй, за, худалдааны төвлөрөлтэй нэг дор чанартай бүхний багтаасан Төвшин Electronics-ийн маань мөн шинэ хөргөчний загваруудаа та бүхэндээ өргөн барьж байна. За, хөргөчний хувьд бол маш гоё шинэ загвартаанууд ирсэн байна. Хоёр хавцтай, за, нэг болон гурван тасалгаатай гэх мэт төрөл бүхнийг нь багтаасан ийм сайхан бүтээгдэхүүнүүд маань л шинжлэгдэж ирсэн юм а. За, хөлдөөгчний хувьд бол өвлийн нөгөө их идшний үеэр чинь ганц аминд ордог зүйл шүү дээ. Тэгвэл 115 литрээс 430 литрийн багтаамж бүхий эдгээр хөлдөөгчнүүдийг та бүхэн маань чанар баталгааны өргөн үзэмжээр нь за Төвшин Electronics-аас мөн сонгоорой. Хаяг байршлыг одоо хүргэе. Нэгдэх салбар маань Хорооллын эцсийн хороолол барилгын материалын худалдааны төвийн баруун талын хаалганд байрлаж байна. Харин хоёр дахь салбар маань орон нутгийн хэрэглэгчдэд илүү ойртон 5 шарын Dragon автовокзалын маань хуучин Даргоны B1 давхарт байрлаж байгаа юм а. Аз жаргалтай амьдралын хөтөч Төвшин Electronics таныг урьж байна.